Эрхэм хүмүүдээ сонсогчнараа, ингээд учаасаа юурээтэй үл мэдэх подкаст юм аа. Дараагийн дугаард хүүхдийн мэдслэлийн гэмч, ангаах ухааны магистр Болор болж байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Та бүхэндээс энэ өдрийн мэнд хүргэе. За, бас нөгөө нэг анх яаж ер нь одоо мэрэгчлээ та сонгочээ боо. Тэгээд хэн нөлөөлөв, яг юу нөлөөлж юм? За, намайг Инхоёрын Балар гэдэг. Би хүүхдийн мэдслэлийн гэмч мэрэгчлээ. Намайг яг энэ мэрэгчлийг сонгоход бол анхандаа бол хүүхдийн мэдслэлийн эмч болно гэж бодоагүй. Тэгээд эмч болно л гэж боддог байсан. Манай өвөө хүүхдийн эмч байсан. Төв аймгийн хүүхдийн зөвлөх эмч болт гэдэг хүн байсан. За тэгээд хүмүүс иргэн тойрны хүмүүс чинь нөгөө айгүйх юу яадаг. Өвөө шиг сайн эмч болох юм байгаа зүтэй гэд айгүйх байнга л хэлдэг байсан. Багаас тэгээд нэг 8 дугаар ангидаа юм бэ. Ер нь л нэг мэрэгжил сонгохгүй л хичээл мичээл сонгоод яаж хаад. За эмч аа лээ гэж шийдээ. Тэгээ манай ээж болохоор аавч нэг юм хэлдэггүйс ээж болохоор минийхөө гадаа тайрлцсан эдийн засаг сонирхооч гэд. Ер нь жоохон онц ордог дөө хөтэс байхгүй. Тэгээд нэг тэр их чадахгүй хичээл баг байхгүй. Тэгээд за хим мэрэл дагнаад яа гэд. Эмч олно гэд. Тэрнээс хойш л нийлэн хичээлээ хийгээд тэгэл конкурстад таарч исэн. Аа одоо таны сонгосон мэрэгжлийн одоо жишээлбэл нөгөө нэг хэцүү болон одоо сайхан тал нь юу байдаг вэ? Аа тэгэл эмчийн мэрэгжил сонгочоод ангаахад орсны дараа өвөө эмээ дээр очиод тэгсэн чи манай эмээ өвөөч нэг юм хэлээгүү тэгсэн чи эмээ одоо хүний хүүхдийн ордуу газар орсон биш аа тест их цантай ажиж болохгүй шам болохгүй шээ гэл наагдахгүй тий. Тэгэхээр амар гомдоод тэгээд ойтон болсон хайна хичээлээ дийлэхгүй нэлийн би ч нэг тийм айхтар онц сурж байгаагүй юундээ алал яг өмнө хэлэхэд ангаахтаа л ямар ч зүйл нэг хичээлээ хийгээд явж яддаг нэг хүүхдүүд эдэр штэ нэг алтан дундаж одоо нэг их орны алтан гур эзэн болоо хуурцсан тэгээд жоохон тэрэндээ сэтгэл хангалуун биш болчдөг юм билүү гэдээ айгүй шантардаг гэсэн тэгээд тэр үед маа нөгөө ангаахын сургууль бол яг хүнийг ингээ 6 жилийн турш чандаг гэж би боддог байхгүй хүний бүр ингээд яг эмч хүн болтол нь шал өөр болтол нь ингээд бүр өөрчлөлтөл нь чандаг аа би ингээд 1-р 2-р курст байлиг гэж бодчихсан бол 3-4-өөсөө би одоо цаашдаа юуны эмч болох юм болох уу гэж ингээд бодоол нэг яг төгсгөөд ирэхээр за одоо ингээд төгсчлөө шүү дээ эмч гэхэр чинь яана ямар хэцүү юм бэ гэл тэгсэн чинь төгссөний дараа манай ээж хадам ээж надаас нэг юм асуухгүй минийхүү тэр ах их чинь чамаас нэг юу яаж вэ? Тийм асуугаад өгөөч гэсэн чи. Өө мэдгүй эмчээс асуухгүй юу гэд би тэгжсэн. Тэгсэн чи үгүй миний хүчтэй эмч алдсан эмч чи тэгжэлж алахгүй штэ гэхэд. Өө би мэдгүй штэ тэр яг нарийн мэрэгчлийн эмчээс нь асуу. Гэл хариуцлаас болтаад тэр үедээ л тэгжэлж алахгүй штэ гэдгийг яг ойлгож исэн. Тэгэхээр айгүй хариуцлага ирдэг. Тэрийг бол анхандаа ойлгоогүй эмч гэд нэг аюугай цагаалаадтай хүнийг ингээд явж идэг. Хүнд айгүй тусалдаг. Айгүй нэр хүндтэй тийм нэг боёнтой ажил юм бэ гэж ойлгоод анхандаа сонгоцсон. Гэтэл ч нь болохоо шал өөр юм байсан болж хурж байгаагүй. Тэгээд багтаа би бас нэг бүр багтаа одоо би өөрөө мэдхгүй л те их хүнд өвцөн гэж ярьдин. Тэгээд одоо манай өвөө тэр үед намайг л одоо аварсан. Одоо өвөө ч юм байгаагүй бол чи баг байхгүй гэдэг. Айгүй мах маратай бандаар нүбөт нөгөө бурайтын бүдүн шараагава гэдэг нэртэйсэн чинь чүрэтлээ дураа дахиж ер нь нэг тийгэж ахтар тааргалаагүй. Тэгээ ер нь бол тэр нөгөө сайн эмчийн буйнаар ингэж амьд гарсан марсан гэлээ одоо надад чи тэгээд хэлээд ойлголцсон. Хөөх ингээл одоо хүний аим авартын минь айгүй сайхан юм байна гэхээс яг цаад нөгөө хувь хүнд ирэх хариуцлага сэтгэл зүйн байдал нөгөө яаж доктортой тэрийг авч явах уу тий тэр энтрийг огт мдэггүй тийм сэтгэлийн хөдлөлөөр гоё гэдэг байдлаар сонгоцсон. Тэр жоохон хэцүү санагдчихсэн надаа. Аа түрүү нөгөө нэг хийж штт тий 1 2 дугаар курстэй бол ингээл ер нь шантарчмаар болчмоор тий угсаа нөгөө нэг ангаах бол маш олон жил сурдаг. Тэгээд ажил дээр гарах гэж гисэн бас нэлийн хуцаа шаарддаг тий. Тэгэхээр тэр олон одоо нөгөө нэг ингээд юм болчихын сон гэдэг тэр бэрхшээлийг давж гарах одоо тэр нөгөө нэг урам зориг өгчээсэн ч гэдэг юм уу тий. За зэ энийг л тусгачвал гэсэн тийм одоо нөгөө нэг эрч хүч юу хаанаас гарч ирсэн бэ? Юу гэж одоо тэр зөвлөдүүдийг ингээд таван тулсан бэ? Яаж таван тулсан бэ? А
тэр бол яг одоо ингээд ботход манай ангийн нэлээдгүй одоо нэг 13 4 хүүхдтэй нэг анги балтыг. Тэгтэл нэг ямар ч нэг 3 4 болох юмсан гэл нэг жоохон айлын ирэх хүүхд яг төлөвшөөгөө. Тэгэл ямааг байна ямар хэцүү юм бэ гэж ингэдэг исэн. Манай ангийн хадаурт ярьдаг аахгүй. Намаг болроо ингээд хичээлдээ ирэхээр хоцроол. Тэгэл ирэхээрээ ёо явах юмсан гэл ингээд тэг дүм мүнч нэг таахгүй тий. Тэгэл явдаг байхад яг нөгөө гэртээ очивол нөгөө хариуцлага байж байгаа штеп. Аав ээж даангат орсон ч одоо хүүхд нь хичээлдээ би өөрөө гомоо сураад байгаагаа мэдээл ингээл яана гэл ингээд бодож итэл чи ээж аав болохоро миний охич тэнцээ одоо өө ээж айгуу сайн сураад ангаахт орсон тэнцсэн тэр үед нөгөө өрсөлтөө ингээд ихэлсэн өмнө жил мана одоо миний төгссөн 10 жилийн сургуулаас одоо ороагүй байж байгаад 2-3 хүүхд ингээд зэрэг ороод намаг аюу сайн бэлдсэний үндсэн дээрээс араас нь нөгөө одоо багш маань энэ болрог оруулсны дараа ингээд тэтэн хүүхд ангаах руу орсон гэрсэн гэл ярьдаг байхгүй. Тэгэхээр тэр үедээ би болохоор аюу сайн бэлдээд орсон гэл аав ээж маа надаар бахархаад өгдөг. Гэтэл би чинь шал өөр юм батал санаатай болсон. Одоо бодохоор нэг төлөвшөөгүй л одоо юмаа сайн мэдхгүй л байсан. Гэртээ очивол ерөнхийдөө за минийхүү яаж яаж нэгж яаж юу альж яаж хичээл нь яаж яаж гэл тэгэл тэр л их одоо нөгөө цаад ирэх хариуцлага юм маань одоо нэг байнга ингэж нэг чихний санх ууйн гэдэг шиг байж ижил төгссөн. Дээрээс нь бас багш нар их нөлөөтэй. Би нөгөө эрүүлгийн шинжилх ухааны их сургуулийн төгс одоо хүмүүст ойлгомжтой хэлэх юм бол одоо төв ангаах, одоо зөндөө ангаахын сургууль болсон. Төв ангаах төгссөн. Тэгээ тэрийгүүр их бахархдаг маш сайхан сайхан багш нар өгдөг. Бүгдийн ингээд дөнгөж төгссөн хүмүүстэйг үлгэдэж аваад ямар ч бодол санаа төлөвшөөгүй эмч болох бэлтгэлгүй хүмүүсийг яг ингээд бүр жинхэнэ эмч болгоод хичнээн тэр хүн мууч исэн сайж исэн ингээд төгсгөөд гарахад эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлдэг одоо эмч болсон шүү гэдгээрээ тэр хүн ингээд хариуцлага хүлээтэл нь тийм болтол нь одоо сургадаг тэд нар л нөлөөлсөн баг. Тэр үүрэг хариуцлага нөлөөлсөн гэж ойлгож болох нь тийм. Юрен тэгвэл одоо нөгөө нэг ингэж мэсцлийн эмчээр ялангуяа нөгөө нэг хүүхдийн мэсцлийн эмчээр ингэж ажиллахад те нэг ийм мурчтрууд ер нь бол зайлшгүй шаарддаг юм байна лээ гэвэл одоо та нөгөө нэг ямар ууч чадварууд ийм нэрлэх вэ? Заавал одоо тэтгэхгүйгээр урагч байсан бол нь хидч байсан бол. Би ер нь анхандаа бол эсвэл нөгөө ангиа сонгож байхдаа ингээл аа үждэг очив. Минийхөө юуны анги сонгох юм айгу дээгүүр гайгу чагссан. Тэгээд миний шүдний анги ангид орчооч ингээд шүдний эмч болчих юм бол бизнес сектор хийдэг байдаг гэд. Манай аав ээж итэр ерөөхдөө яг хөөсөн нэг улсын байгууллагаар ажиллаж байгааг болсод тийм болохоор бас нэг жоохон тиймэрхүүс тийхүү надаас арай дээр одоо байгаа штэ. Гэтэл би болохоор үгүй эгөө би мэсцлийн эмч болно юу гэж зөвхөн ам ангаалгаал эмчлээ сууж ахын гэсэн тийм юм яриад анх орж исэн нэг 10 даар ингээд төгсчээ. Тэгээд тэр нөлөөснө юу ер нь төгсөн төгслөө нэг нүдний эмч бол ч тэмлөө гимтлийн юм уу үгүй бол мэсцлийн эмч аа гэдэг ингэж байж ажаад би 2 жил дадлагч эмчээсэн. Тэгээд дараа нь одоо тэр чинь бас нэг одоогийнхоор бол гэп ир болчихж байгаа байхгүй. Тэр хугацаанд би юуны эмч болно яа наа гэл нөгөө нэг баталч намайг дагалал яваад байгаа штеп. Хүүхдүүд ангийн хүүхдүүд болохоор ингээ өөр өөр мэрэгчлэл болсон. За тэр чинь тийм болчихно энэ эмч болчлаа гэл. Тэгээ нэг сонгосон бол тэр чинь нэг ингээд өөрчилж болохгүй юм шиг бид нар сэтгэж байгаа тухайн үе тий. Тэгэл за зэгүүнийх болох гэж бодож байгаа. За мэс заслуу аа гэд. Тэгээ яг хүүхдийн мэс засалч болый ч гэж бодоагүй байж аа. Бүх тойролт хийдэг манайхан мэсцлийн одоо ийм мэс заслын эмч болсон хүн ингэж нарийнсч өшөө дахиад хүүхдийн мэс засал, хавдрын мэс засал, илэг цус нойр булчирхай мэс засал эмч, мэдрэлийн мэс засал эмч, зүрхний мэс засал эмч гэдэг ингээд өөрчлөл өөр өөр дахиад салбар сурах хэвээр ийм байдаг шүүгээ бид нэг таниулаад ингээд тойруулдаг. Тэр тех явцад би хүүхдийн мэс засал тойрж аваад тэгээд ажлынхаа одоо нэг зааж сурахсан багш нартайгаа таарад тэгээд надаа айгүй тийм ойрхон санагдаад одоо тэр үед ч бас надад маш их урам өгчсэн чи ямд бол ингээд хүүхэд үздэг. Одоо юу байна? Хандлага байна. Хүүхдийг үзэхэд эцэг ихтэй хүүхдтэй өвчтэй хүүхдтэй яаж харьцах вэ гэдэг тийм юу байна гэж хэлчихсэн. Тэр үед нь би тухайд бас л ойлгоагүй. Тэгэл отол батхад бол тэр үед хэлчихжээ гэдэг. А ер нь бол хүүхдийн мэсцлийн юмч болый гэх юм бол өвчтэй хүүхэд хаалгаанд орох гэж байгаа хүүхдэд
эцэг ихийн сэтгэл зүйн байдлыг маш сайн олох хэрэгтэй. Хүүхд нь өнөөдөр зүгээр нэг гизний өвдөд байна гэж хэлж итэл хүүхдээ за за юу ч гэсэн эмнэлэг аваад байгаа яад ицэн чи нэг эмч үдсэн гутай танай хүүхд одоо хаглаанд орно гэж хэлэхэд тэрийг нөгөө эцэг их болол ингээл хүү юу тэнгэр нураад ирж байгаа юм шиг санагдаж штэ. Гэтэл тэрийг болохоор тухайн эмч болол өдөр алган хийдэг болохоор за яах вэ хүүхд нь хаглаанд орох гээд бид нэр эмчилгээд тах чин гэсэн сим сэтгэхөөр хандлагуугаар ингээл уйлал ирдэг гэнт. А тэгтэл тэрийг нь болол ойлгож хүлээж авч ар гэрт нь юу ч тохиолдсон байж болно гинт ингээ яаралтай яг одоо тань уу тагалганд орохгүй болохгүй гэдэг үгийг хэлчихэд эцэг гхийн хүүхд нь мэдээж хэрэг одоо бас өөр шийдвэр гарах нөлөө үзүүлж чадахгүй эргэцүүлж чадамжгүй байгаа өөрөө мэдгүйч өвдөд энэ л гэл байж гэнэ. Гэтэл том хүн болол өөр газар очиод одоо хаалганд орохоор боллоо гэхэд за та хаалганд орох юм уу яах юм эсвэл эмчилгээ хэрэгтэй байна гэж хэлэхэд а за окей би орё орохгүй гэдэг ингэ өөрөө шийдэд өөрөө гар усгээ өгөөд ортод а гэтэл хүүхэд бол тэгдэггүй учраас эцэг их нь маш их нөлөөтэй тэгээ эцэг их нь хүүхдээ яаж асарх уу яах вэ гэдэг нь айгуу чухал нөлөөтэй гэдэг болохоор эцэг ихийн сэтгэл зүйн байдлыг ойлгох гэдэг л хамгийн том юм байна гэж би одоо хараад байна батад байдаг болчаа та. А тэрнээсээ шахаа хүүхдээ эмчлэх гэдэг бол төрөлхтэй стандарт одоо тий удирдамж стандартын дагуу тэр бичигдсэн гайдлайныхаа дагуу бид нар эмчлэл явуучна. Ямар ч эмч хийж болно. А тэрийг эцэг эхт нь ойлгуулад яг зөв юм хийж гэнэ үү яаж гэнэ. Зарим хүүхдүүд хүмүүс ч юм болохоор оо бид нар өөр газараар явна гэд ингээд нөгөө эцэг эхтээ сайн ойлгуулаагүй ч юм уу. Янз бүрийн хандлага гардаг л та. Тэрийн л нэгэн сайн хэлэх хэрэгтэй юм шиг байна. Би ол тэгж л батдаг болчиход байгаа. Нэрээ тийм бах те. Нэрэл нөгөө нэг ингэдэг яг ажилласаар бол нөгөө нэг дадал болсон байтал ингээд нөгөө нэг хүмүүсийн хувьд бол нөгөө нэг огт төсөөлөөгүй зүйл нь байхаар нэрээ бас нөгөө сэтгэл зүйн хувьд бас тэрийг нөгөө ирүүлж хэлэх нөгөө нэг хүмүүсийн реакшнд жишээлбэл стресстгүй байх ч гэх юм уу те. Ийм зүйл хэрэгтэй л байдığım байх гэж би бол ойлголоо. Тэгвэл одоо нөгөө мэрэгчлэр ажиллаж байх үед тулгардаг байсан одоо түгээмэл бэрхшээл гэвэл ямар бэрхшээл байдг ус юм бэ? За одоо нэг ийм нөгөө нэг зүйлийг ингээд өө энийг ингэж хийдэг байсан шүү дээ. Би нэр яагаад ингэчихгүй яав та? Нэр энийг ингэсэн шүү дээ гэдэг нэг иймэрхүү нэг жижигэн жижиг шажиг нэг юм тохиолдоод өнгөрчдөг. Тэгтээ тэрийг ингээд нөгөө нэг сур. Тэрнээсээ нэг юм сураад за тагч тэгж болохгүй юм даа гэх нэг ийм зүйл тохиолддог шүү дээ. Ажил дээр. Тэгэхээр тийм зүйл нөгөө нэг өөрт тань тохиолдож исэн үү? Тохиолдож исэн бол тэндээсээ юу сурч исэн бэ? Ер нь аль нөгөө ийм чир ажиллана гэдэг бол ерөөсөө тасралтгүй сургалт байдаг. Бид нэр одоо ингээд өнөөдөр би нэг хүүхэд эмчиллээ гэж хатаад тэрийг би тэр өвчнийг мэддэгч вэ? Мэддгүүч ээ одоо ингээд аваад эмчлэл гэтэл мэддгүүч ээ яах вэ? Мэддэг байлаа гэхэд тухайн өвчтнийг аваад эмчиллээ хүндрэлээ ч гэдэг юм ямар нэгэн байдал кейс тохиолдол болгон дээр туршлагач чийдэг болохоор тухайн алганд л одоо сурч яадаг. Ер нь бол би нэг хүүхдийн мэсцлийн эмчээр ажиллаж байгаа хугацаанда хүүхдийн ясны эдэд өрөвсөл гэж нэг өвчин байдаг байхгүй юу? Яг хаа хүүхдсэд хам байхгүй том хүнд ч бас байдаг л да. Тэгээд анхнаас нь зөв эмчлэхгүй бол тухайн хүүхдийг насан туршид нь тахирч тоо болоодаг. Тэр эмчийн сэтгэл зүй, эмчийн сэтгэл гарах байдал, юма мэдлэг ур чадвар маш их шаарддагддаг. А хийж байгаа ажилбар нь бол амар одоо яг хүнд тохиолдол дээр бол хэцүү. А зарим тохиолдол дээр жижигхэн одоо хатаг буглаа гараад тэр нь хүндрээд сайн амжилт хийгдээгүйс болоод насан туршид нь тахирч тоо болгох тохиолдол ч байдаг. Нөгөө юма сайн мэдхгүй. Тэрэн дээр бол одоо нэг 40-50 настай хүнийг эмчлэх а гэтэл дүнгийн нэг 10 үедтэй юм уу 2-3 5 10 та хүүхдийг эмчлээд цаашаа тэр хүүхэд нь дахиад 70-80 жил амьдрна. Гэтэл тэр хүний насан туршид нь би эрүүл мэндээр нь ингээд санамсаргүй байдлаар би мэдээж хэрэг санаатай биш те гэтэл санамсаргүй байдлаар ийм болчих үедээ гэж байнга бодож авахгүй бол айгүй их нөгөө мис заслын ер нь эмчнэр гэх юм байхгүй эмчнэрт айгүй эго байдаг би л одоо эмчилж өгч юм гэсэн ийм бодлоо энийга жоохон бас дарах хэрэгтэй юм билээ. Одоо бас нэг тийм үе байдаг л та мэдээж хэрэг одоо ингээд бүх юм болцсон юм шиг хүмүүсийн чатаа даач юм шиг тиймэрхүү юм байдаг. Мэдээж хэрэг би бол тийм төвшөнд хүрээгүй. Тийм болчих үедээ гэж бас нэг
айц байдаг. Яг ингээд хүн харахад жижиг юм шиг хэрнээ тэрнээсээ амар том том одоо мис засал эмчилгээнүүд хийгдэхэд тэрнээсээ шалтгаалаад бэлтгэл ажил нь илүү сайн байдаг. Эмчилгээ нь илүү сайн байдаг. А гэтэл жижиг юм энэ дэр за энэ явахтай ингээл болчдаг, өдөр тутам ирдэг гэдэг юм энэ дэр алтчих тохиолдол гардаг. Би бас нэг ингээл өвчтэй эмчилж байгаа тэр маань дунд чүмэгний ясны идэ төрөвсөлтэй. Тэ 12 их настай охин. Би л өөртөө буруу гэж амлалтаа би тухайд аягүй сайн эмчилж чадсангүй дээ. Эмийн сонголтоо яаж хийсэн бол хэдэн хоног хийх хэрэгтэй байсан бол тэрийг дотоо хийцэн балуу гэх тэгээ нөгөө хүч нь ингээд бидний хяналтанд гэж гараа авчиж байгаа ч том юм болоод тэгээ бид нар хэдэн жил хянаалагаан тэгэл суух таягтай олчиж байгаа тэр хүч чинь тэгэл тэрнэр аягүй их эмзэглэж ер нь хүлээж авдаг байсан. Тийм аягүй чухал ер нь хийж байгаа ажлаа тухайн хүний дараа нь нөгөө ирээдүйд нь яаж нөлөөлөх үг гэдэг нь бодохгүй болвол болдоггүй. Тийм өнөөдөр хийж байгаас юм болгоо. За тэгвэл нөгөө нэг мэрэгчлэр ажиллаж байх үед хэрэгжүүлж исэн амжилттай хэрэгжүүлсэн сайн туршлага гэвэл яг та юуг нэрлэх вэ? Ямар туршлагыг хуваалцах вэ? Аа сайн туршлага гэвэл ерөнхийдөө юу л юм да. Миний зүгээр дотор бодож явдаг юм бол ерөөсө харилцаа хандлага дээрээ эмч хүн маш сайн анхаарах ёстой. Тэгвэл алуулаа одоо эцэг эхт нь өөрийнхөө санаа бодлыг ойлгуулж чадахгүй хүүхдийнхэн бие нөхцөл байдлыг одоо таниулж чадахгүй. Аа тэгэд яг тэр нэг өвчтөө эцэг эхийн сэтгэл санааны байдлыг ойлгоод тэрэнд нь нэгэн төрөл мөнгийн үйлчлэгээ үзүүлэх гэж байгаа юм чинь сэтгэл зүйн чигсэн үйлчлэгээ үзүүлэх хэвээр зарим үе даргадах үе бас байна. За тайвшир одоо ингээ бүх юм сайхан болно штэ гэж хэлэх үе байна. Заримдаа жоохон тэр чинь бас нэг менеж хийх хэрэг болตก байхгүй юу? Заримдаа ингээд л нэг байнга л нэг харагдуулах гэдэг ээж нэр байн хүүхд маань ингээд өрөөсө болохгүй байх гэх үед нь жоохон хатуу дуурах үе нь тэрийг л би нэг алтчихгүй хитрхийн ингээд нэг талыг байрсан би тос юмч болчих вэ гэж л боддөг байсан. Тэрийг л бусдаар бол нэг айхтар одоо нэг сайн туршлага гэж өөрөө өөртөө л юм да. Тийм ингээд л одоо нөгөө хандлага өөрчлөхгүй байх юмсан л гэсэн бодол байгаад байдаг гэсэн. Тэр маань их чухал юм шиг санагддаг. Нөгөө нэг саяхан жирэмсэн хүүхдүүдийн нөгөө нэг хөтөч гэдэг нөгөө нэг Hello Baby гэдэг аппликейшн нээлт боллоо шүү дээ. Түрүүлэн нэг ясаа өдөр. Тийм тэгэхээр тэн дээр нөгөө нэг та бас альтгчээр оролцоод өөрийнхөө бас нөгөө нэг туршлагыг хуваалцаж байсан. Тэгэхээр бас тэрнтэй холбоотойгоор яг ямар одоо нөгөө нэг хэсэг дээр нь та бас тэр тухайн үед нөгөө нэг ажиллаж тэр нөгөө нэг илтгэл юу хуваалцаж байсан бэ? Тэр аппликейшны одоо бас орсон зүйлүүдээс хуваалцвал тий, таны бас нэлээд сайн туршлага байна гэж харсан нөгөө нэг. Тэр болгон эмчнэр ингээл нөгөө аппликейшн дээр заа тэгээ би ингээд орой ингээд нэлтэн дээр ингээд явъя гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү зүйл дээр ингээд би илүү завгүй амжихгүй юм ч гэдэм хэвчлэн дийдэг. Тэгтэл ингээл цаг цаваа гаргаад тэнд бас оролцоод ингээд тэр тухайн нөгөө нэг ивентийг онлайнаар бүтсэн хүмүүст бол бас их нэлээд олон чамгүй болон мэдлэг мэдээлэл хүргэсэн харагдсан. Тэгэхээр тэрнээсээ бас нөгөө сонь сайхнаас хаваалцвал тий. Аа. Тэр айгаа надаа бол би дотроос их нөгөө юу яагаад алцурхаад байгаа. Яагаад тэгэхээр одоо Hello Baby аппликейшний үүсгэн байгуулагч манда ариун санаа хоёрын ариун санаатай би эмч үйлчлүүлэгч хоёрын харилцаагаар анх танилцсан. Охин нь миний үйлчлүүлэгч. Тэгээд одоо би эмчлэгч юм чинь хүүхэд нь одоо мэсцэл эмчилгээ хийх болсон. Тэгж ил гарны өмнө дөө. Тэгээд нөө подкаст TEDx-ийн юм уу сонсоод нэлтгэлүүдийг сонсоод л байж байгаа цаг цаваараа тэгсэн чинь ариун саднаг яг юу гараад ирсэн байхгүй юу? Илтгэл тэгэл хөөх энэ ваа энэ юм битэж яасан юм тийм бэ гэж ингэ бодчихсэн. Тэгээ тэр үед юу бодогцсан гэхээр би дотроо нэг юм бодож явдаг байсан юм маань юу юм гэхээр сүүлийн 2 жил би нэрам мис заслын одоо хэсэг дээр ажилласан. Тэгээд тэр нь юу байдгүй гэхээр дөнгөж төрсэн хүүхэд мис заслын тусламж үйлчлэгээ шаардлагатай гэсэн үг. Төрөлхийн хөшлийн одоо гажигтай төрсэн. Аа тэгээд дөнгөж ингээл хүүхдтэй боллоо хүүхд эцэг ихтэй амар гоё ингээл
өө төрөл хүүхдээ аллаа гэсэн чинь шууд нэг юмч дууцна танаа хүүхд хаалганд орно гэхээр айгүй амар сонсогдож байгаа байхгүй юу. Тэгэл нөгөө нэг дөнгөж аханд өргөж ээжж байна. Айгүй эвгүй хүлээж авдаг. Зарим нь ойлно, зарим нь ойлгохгүй дөнгөж гэр бүл болох гээд ингэ байж байгаадаг хоёр хос ээж байгаадаг. Аа зарим нь хамаатан саднасаа нүүн хоорондоо зөрчилт нь айгүй хэцүү байдал үүсдэг. Тэрийг хараад айгүй бас сэтгэл нэмэгдэж ирсэн. Энэ эцэг эхчүүдэд одоо мэс заслын тусламж авсан эцэг эхчүүдийн сэтгэл зүйн байдал дээрээс нь одоо нөх хүүхдээ ойлгох гэсэн ямар хаалганд орцсон, ямар мэс зэл хийлгэцэн, яг хүүхд чи яац ингээд хажуугийнх нь хүн асуухаар хариулж мэдэхгүй. Аа нөгөө аав нээж нь асуухаар та хүүхд чи яг яасан, эм чинь яасан гэж ингээд ингэхэр бид нар нөгөө аюу завгүй байдлаасаа ачаалльтай байдлаасаа болоод бас нэг тайлбар бас олон өгч чаддаг байхгүй. Тэгээд тэрэнд нэг юм сайн дураараа одоо юу гэдэг нь те нэг юм подкаст ч гэдэг юм уу нэг юм хийгээд зөвлөгөө өгөх юмсан гэж бодож явдаг байсныг манд гинт ихэд сэрээсэн гэх юм уу. Тэгээд би өөрөө ариун санаа руу холбогдоод танаа энэ аппликейшн дээр би нэг юм одоо мэслийн одоо хаалганд орсон хүүхдүүдэд хүүхдүүдийн эцэг гэхэд зориулсан юм хиймээр байна гэд ингээ холбогдсон чинь өө балер штэ окей гэд тэгсэн чинь дараах нь завтай байвал нэг иймэрхүү юм орчуулад яагаад өгөөч боломж одоо юуны зохион тохиолдох өвчлөлийн хэсэг дээр ажиллах боломж байна уу та гэд тэгэхээр нөө окей би тэгээд би нөгөө ялж амралт авцсан гэсэн тэгээд тэгэд эмнэлгийн нэр томьёо юу мөн дээр нь жаах ажиллах хэрэгтэй мэрэгчлийн үнийн зөвлөгөө хэрэгтэй гэхээр тэгээ гэж хүлээж аваад тэгээд л нэг мэдсэн чинь нөгөө аппликейшн хөгжүүлэлтийн ажил руу орчихсан. Нөгөө хүүхдээ эцэг их өөрөө хүүхдээ гэртээ байж байхдаа үнэлэх боломжтой хэсгийг гаргая гэд. Тэгэхээр би тэгээд тэгээгээд тэгээ яаж үнэлж болох вэ гэд нэлийн батсан л та тэрэн дээр би одоо эмч биш байлаа гэж отоход хүүхдээ яаж нөгөө ямар ямар шинж тэмдгийг юу гэж үнэлж болох вэ? Ямар үед нь бид нэр одоо эмнэлгээ рүү явж зөвлөх үү, ямар үед нь гэртээ харцна гэж зөвлөх үү гэдгийг нэг юм замын хөдөлгөөний нөгөө гэрлэн тохионы юуг ашиглаад дөрмийг ашиглаад тий улаан шар ногооноор ашиглаад тэгээд тэрийг хилцсэндээ бас баяртай байгаа. Вау. Одоо гоё зүйл дээр оролцсон байна. Аа тэгээд карьер гэдгээр нэг юм түгээмэл ойлголт байгаа зүгт тий яг нийгэмд бол ингээм хөвшгэмэл ойлголтууд ингээд яваал байдаг. Илүү нөгөө нэг хүчтэй хүмүүсийн ойлголтод хүчсэн байдгаа нь болохоор нөө карьер гэхээр албан тушаал бас албан тушаал ахих ч юм уу. Одоо баг цалинтай ажиллах, их цалинтай ажилд орох, эсвэл дотоодын байгууллагаас гадаадын байгууллагад ажиллах ч гэдэг юм уу. Эсвэл бүр ингээд нөө улс орон буюу үндэстэн тамж ажиллахыг карьер хийхээ гэж бодоод ддэг. Тэгвэл таны хувьд карьер гэдгийг юу гэж ойлгодог вэ? Карьер хүн болгон өөр өөр ингэсэн нөгөө нэг одоо бүр төрөлхөөс зайлсан нэг юм ур чадвар та байд юм шиг байна. Зарим нэг айгу сайн ярддаг, зарим нь бол зүгээр байж байгаа нь баг хүмүүст айгу нөлөөтөж гэдэг юм тий. Нэг тийм байгаад байдаг. Би дотор л тэгж боддом л та. Тэгэхээр яг нэг тэр өөрийнхөө төрөлх хавьяас өөрийнхөө төрөлх юм байгаа байдлыг ашиглаад одоо ажил хийх чинь дуртай юм аа хийх гэж яриад аж сүлүүд те дуртай юма хийгээд хүн амжилттай авах гэдэг. А гэтэл дургу өдрө алхан очоод цагаа бүртгүүлээд гэдэг юм уу. А яг нэг хүний дор нэг дэвшгүй нэг одоо ажлын байрууд идэг л та. Эмч нарт бол тэр айгүй төгөөмэл. Ягаад гэвэл одоо тасгийн эмч нэг тасгийн эмч тэгэл тэрийг л хийнэ. А карьер нь бол одоо жишээ нь тасгийн эрхлэгч ч гэдэм үү. А өшөө яг өөрийгөө хөгжүүлж болох ахалтаа тэг юм бол мэдээч хэрэг манай их хөвгтэй ирүүлэндийн үндэсний төв бол 1200 орчим ажилтнтай нэг л даргатай шүү дээ тий. Тэгэхэр чин юмч олох мэдээч хэрэг тэр дарга нь болоод ий чадахгүй ч гэдэм үү. Тэгэхэр би болохоор өөрийнхөө яг дотоод тэр авьяас чадвар өөрт тохир одоо заяагцсан гэх юм үү тий. Өөрт байгаа тэрийг ашиглаад тэр зүйлийг ашиглаад яг дуртай ажиллаа одоо хамгийн сайнаараа хийх чинь л баг амжилт карьер юм болов гэж ойлгоод байна шүү. Тэгээд ахаар л сүултээ ястаа
нэг хамгийн амжилттай байгаа нь харагддаг. Өөртөө ч амжилттай, өрөлтч амжилттай. А тэгэхгүйгээр өөрөө амар сайн хүмүүс хөөх чиистэй амар мундаг штэ л гэл ингэдэж штэ. Намаг бол одоо миний найз айгүй мундаг штэ. Айгүй сайн амч штэ ч гэдэг юм уу. Амар олон хүнд буян ургаж байгаа штэ ч гэдэг юм. Ийм байдлаар хилж байгаа мөртлөө надад болохоор тэр нь хангалтгүй байх чинь тий. Би өөрөө өөртөө карьергүй байгаа ч юм шиг санагдах. Тийм байдал гардаг. Гэтэл өөрөө өөртөө л хамгийн сайнараа байх чинь карьерийн одоо дээд хязгаар юм бол гэж байна. Маш гоё тайлбар байна. За тэгвэл одоо нэг анх ажлын гараагаа бас хаанаас эхэлчихье ба. А энэ талаараа бас хаалцвал сонирхолтой байх тий. А за тэгье. Би нөгөө 6 жил сурчаад тэгээд тэр үед бол яг ажил олно гэж зовоогүй юм аа. Яасан гэсэн чинь нөгөө гүн далаа сайд, эрүүл мэндийн сайд байсан. А тэгээд анх удаа одоо ангаахын сургалт өгсөн бүх хүнийг юу дараагийн шатны сургалтанд төгсөлтийн дараах сургалтанд оруулахгүйгээр лиценз 6 сарын лицензтэй л үү? А жилийн лицензтэй. Бүгднгийн нөгөө дадлагч гэж юмч гэдэг юм хэлхийнэ гээд тэгээд тэр нь яаж аа гэхээр 1-р шатлалд бүгднгийн 1 жил дараа нь болохоор 2-р шатлалд эрүүл мэндийн 2-р шатлалын байгууллагуудад 1 жил ингээи 2 жил заавал хийчихэж энэ хүн одоо жоохон төлөвшөөд эсвэл нөгөө гэп яриа аваад бодоод ямар мэржил сонгохоо бодоод тэгээд эмнэлэг гэдэг чинь юу юм бэ гэх нүүр толж уулзуулаад дараа нь мэржлээ сонгоо гэсэн боломж өгсөн байхгүй юу. Тэгээд тэр төвшаалын тав манай сургуулийг төгссөн тэр үед чинь бас нэг 300 гаруй л хүүхдээ тэгээд бүгднгийн Монгол орны үндсэг болон бүрт 1-р шатл боё өрхийн эмнэлэг, сумын эмнэлэг, аймгийн одоо багийн эмнэлгүүд төр бүгднгийн ингээд хуваарлаад автоматар хуваарлаад бүр. Тэгэд би яг яаж явж таарсан хөтөө байдгүй мөртлөө хөтөө явчихвал яана гэж амар санаа зовж исэн чинь. Ерөөсөө тэгэл шуучаад яатсан хуваарлцсан. Тэгжсэн чинь энэ Сүхбаатар дүүргийн 7-р харааны өрхийн эмнэлэгт хуваарлагдаад тэгээ нэг жил ажилласан. Тэр үед чинь тэгээд анх ачаал нөгөө эм чи юу хийж мэдхгүй за өрхийн эмч гэж ямар хүн байдгийг ингээл танилцаал. Тэгээд нөгөө өвөө эмийнрийн даралтыг үзэл нөгөө намайг аягүй сайхан аашлал. Тгийг тосом өдрө болохоо орж ирч даралтаа үзүүлээл. Тэгээл нэг жоохон хүүхд орж ирээд нөгөө нэраа хүүхдүүдэд эргэх хэвээр. Тэгээ нэраа нь одоо эргэх гэсэн чинь аягүй би тэр үед нэг хүүхдэд алчсан байсан ээж олцсон. Тэгээ нилээ гэсэн юм үүтэй. Тэгсэн чинь нөгөө эргэж байгаа хүүхдийн маань ээж нь сүв авахгүй. Тэгэхэр нь би сүв саагаад өг дэмөө гэв арга л одоо яаж туслах гээд байгаа учраа болохгүй. Яаж зөрөл болт гэсэн тий. Инээдтэй одоо болохоор нэг жил ямар ч гэсэн тэгж ажилласан. Тэгээд 2-р жилийн болохоор 2-р шатлалын эмнэлэгт би нэг жил яг ажиллаагүй нэг хэдэн сар ажиллаад. Тэгээд өөр сургуульд ороод тэр хад тусгац тэр хугацаад тусгацээ. Тий, тэгээд ямар ч гэсэн өрхийн эмнэлгээс эхэлсэндээ бас баяртай байт юм ба надад бас бодох хугацаа олгосон. 1-р шатлалд юу хийдгөө, яадгүй хийдгөө гэдгийг бас таниулсан тийм үе байсан. Тухайн үедээ найзуудаасаа их хоцорчлаа гэд нөгөө хүүхэд гаргаад хоцроод ангийнхнаасаа хоцроод дараа жилд төгссөн чинь тийм хөвөл гараад ирсэн. Тушаал гараад ирсэн. Хөвөл яг тушаал тэгэхэд би хоцорчоод ангийнхнаасаа хоцорчлаа да одоо би ингээ мэрэгжил авахгүй нөгөө хэд маань мэрэгжилтэй болоод ажил хийгээд идэг. Би олсон чинь ерөөсөө лиценз ч авч чадахгүй, нарийн мэрэгжил сонгож чадахгүй тухайн үед их стресс. Одоо бол тэр нэг харамсахгүй надад арай айгуу сайхан боломж ийсэн болов гэж хараад байна. А түрүүн нөгөө нэг ингээд шатлал гэдээ ярьж байгаа юм л да тэ нэг төршлийн хоёр төршлийн ингээд тэр нийт одоо хитэн шатлал гэж байна. Тэгээд тэр шатлалууд нь одоо ямар учиртай юм болоо? Магадгүй одоо нөгөө нэг яг эмч болох гээд нөө дөнгөж ингээд сонгох гээд явж байгаа залуучууд ах юм бол нэрээ тэр шатлалны юм болоо? Би нэрээ аль шатлалаас нь эхлэх юм болоо? Хитэн жил болж байгаа эхлэх юм болоо гэх юм уу? Энэ нэрээ яг энэ мэдрэгчлээ сонгочихлоо яах вэ гэдээ ингээд бодож байгаа залуучууд бас сонирхчихж магадгүй л дээ. Тэр талаар хаалцвал энэ яха нөгөө нэг эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа манай Монгол орон даяар бол 3 шатлалын үйлчилгээ үзүүлтийн 1-р шатлал нь бол анх шатны тусламж үйлчилгээ буюу яг анх өвдсөн хүн хаана хандах вэ гэдэг одоо 1-р шатлалын эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлтийн өрхийн эмнэлэг, багийн эмнэлэг, сумын эмнэлгүүд байдаг. А 2-р шатлал нь болохоор өрхийн эмнэлэг дээрээсээ өрх боё одоо 1-р шатлалын эмнэлэг дээрээсээ зүгээр нэг
нарийн мэрэгчлийн тусламж үйлчилгээ авахын тулд одоо дүүргийн эмнэлэг боёо сам дундын эмнэлэг ханддаг хоёрдугаар шатлын үйлчилгээ үзүүлдэг. А бүр одоо нэг заслын нарийн чиг нарийн одоо нарийн мэрэгжил дотроо тусгаалсан нарийн мэрэгжил эллийн мисаслын эмчилгээч үү гэмүү тиймэрхүү үйлчилгээ үзүүлдэг байгууллагууд нь болохоор 3 дугаар шатлын эмнэлэг, 1 дугаар шатл дээр эмчлэх боломжгүй аншлах боломжгүй дараагийн шатл руу явуулах юм бол өрхлөөгөө одоо 2 дугаар шатл руу явуулж байгаа. 2 дугаар шатл дээр бол тухайн эмчилгээ үйлчилгээг хийдэггүй байх юм бол 3 дугаар шатл руу явуулдаг. Эсвэл хүндэрсэн юм уу үгүй бол аншлага шаардлагатай бас байдаг. Тухайн 2 дугаар шатл дээр тоног төхөөрөмжийн одоо тогтолтой байдлаас юм уу үгүй бол огт хийдэггүй тийм ажилбарууд үйлдэлүүд байх юм бол тэрийг аншиллаа гэхэд 3 дугаар шатл дээр эмчилгээ тусламж авахын тулд тийшээ явах илэх шаардлагатай. 3 дугаар шатл дээр бол ерөнхийдөө нэлийн нарийн мэрэгчлийн тусламж үйлчилгээ аавна гэж ойлгох хэрэгтэй гэсэн. Би нөгөө нэг юу хийжсэн юм өмнө ингээд нөгөө нэг манай подкастад нөгөө бүрний хэмж оролцож байсан. Тэгэхэд ингээд нөгөө нарийн мэрэгчлийн нөгөө нэг хэмжнэр болохлаар ингээд улам цаашаа гүнзгэрдэг юм лээ шүү дээ. Тэгээд тэрийг болохлаар нөгөө нэг карьер хийж ингэж бас нэг талаар үздэг гэдэг чинь баггүй. Тэгэхээр нөгөө нэг одоо хүүхдийн мэслийн хэмж жишээлбэл ингээд нарийнсул одоо яг цаашаа ингээд ер нь хийд ингэж задард юм болоо задарна гэж байд юм болоо эсвэл цаашаа нэлээ нарийнсна гэж байд юм болоо. Байна байна. Ер нь албал одоо хүүхдийн мэсцлийн эмч бол би ч хүүхдийн ерөнхий мэсцлийн эмчтэй ерөнхий мэсцлийн эмч бол чамар хоолоо, эрүүн нүүр, нүд, бүрний мэс заслаас бусдынгийн хүүхдийн мэсцлийн тусламж үйлчилгээ үзүүлнэ гэж үздэг. Тэр дотор манай одоо хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн ерөнхий мэсцлийн тасагт авч хэрэгжүүлж байгаа одоо бидний нарийнсгаж мэрэгшүүлж байгаа сүүлийн хэдэн жил тавч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ байгаа. Тэр нь болохоор бидний багаар хуваагаад бүдүн шулуун гидсний хүүхдийн бүдүн шулуун гидсний мэсцлийн багт орж ажиллаад тэрүгээр мэрэгших хүүхдийн цээжний мэсцлийн багт орж бас ажиллах ерөнхий мэс засал буюу энэ хоёрын үлдсэн нь тэгээд дөрөвт баг нь болохоор нэрэм мэсцлийн баг гэж байгаа. Нэрэм мэсцэл зөвхөн одоо төрсэн хүүхдэд төрлийн гаж үйлчлэлтэй болон нэран мэс заслын тусламж үйлчлэгээр нарийнсах энэ бол бас ер нь бол яг одоо нэг карьер хийх гэдэгтэй нэлээд нэг толботой тэрвэр мэрэгчсэн хэдхэн хүн байлаа гэхэд зөвхөн тэр үйлчлэгээ үзүүлээ явна. Одоо бол манай тасагт манай яг ерхий мэс заслын тасагт бол 2 эмч нэран мэс заслын тусламж үйлчлэгийг хариуцаад авч явдаг. Гэтэл одоо 80-100 мянган нэра жилд төржилээ гэхэд тэр үйлчлэгийг тэр тусламж үйлчлэгийг зөвхөн тэр нэра мэсцлийн эмч үзүүлэхэд явах жишээ нь. Энэ бол яг одоо ингэдэг нөгөө Монгол улсын хүн амд ногдох хүүхдийн нэра мэсцлийн тусламж үйлчлэгээр болов одоо бүх төрхүүдэд дуудагдж байна. Бүх орон нутгууд дуудагдж байна. Энэ бол ерөнхийдөө нэлийн одоо хамгийн карьертаа хүрсэн гэж ойлгож байна. Гэтэл бүдүн шулуун гидсний мэсцлийн болол 3 хүн бас хариуцаад авч байна. Явж байна. Нэг нь ахлахыг хийгээд тэгээ нөгөө хоёр нь туслаад ингээд авч явхад альч одоо эмнэлэг альч төрхөд төрсөн бусад газар энэ үйлчлэгийг үзүүлэхгүй зөвхөн манай дээр үзүүлж байгаа болохоор энэ бол нэлийн тийм нарийн мэрэгчлийн тусламж үйлчлэгийг үзүүлж байгаа нэг хэлбэр гэж. За тэгвэл одоо нөгөө нэг энэ чиглэлээр сурах гэж байгаа эсвэл одоо нөгөө нэг сонирхож байгаа ажил дээр дүнгэж гарч эхэлж байгаа ч гэдэг юм уу тийм ийм залуучуудад тандаад та юуг зөвлөх вэ? Юуг ер нь анхаараарэ гэж хэлэх вэ? Хүүхдийн мэсцлийн эмч болох гэж байгаа юу? Тий. Хүүхдийн мэсцлийн эмч болох гэж байгаа хүн бол яг одоо ингээд бид нар мэрэгшээд нэра мэс засал ч гэдэг юм уу бүдүн шулуун гидсний мэс засалгийн хуваагдж байгаа ч гэсэн бүгдийг хийх чадвартай байх хэрэгтэй байдаг. Шаардлага нь яагаад тэгэхээр бид нар ингээд нөгөө жижигүүрээ хийгээд эргэлтээд ингээд нөгөө тойроод байж итэл нэг жижигүүр төр тийм мэс заслын хөвгт ирчлээ тийм тусламж үйлчлэгээ хэрэгтэй мэн айла чи ирээч гэж дууддаггүй буцаагаал өөрсдөө хийх чадвартай байдаг учраас ур чадвар их
шаардлагатай байдаг. Энэ бол тэгэхээр нэг өдөр ирдэггүй. Тэгээ нөгөө зуршил бүтээхээр 100,000 цаг зарцуулах шаардлагатай байдаг гэдэг бол би бас дотроо сайхан бодчихсон. За би 100,000 цагаа хийгээг бол энэ даа гэл. Тэрнтэй адилхан 100,000 цагаа дуусгасан бол өөр алах байсан болоо гэсэн юм бодол агаад байдаг. Тэгэхээр жоохон тууштай зан хэрэгтэй. А яг энэ хүүхдэмсэлээр ажиллая гэвэл тэгээд дээрэс нь хүүхдэд их хайртай ах хэрэгтэй. Хүүхдэд загнаж болохгүй. Тий. Яагаад тэгэхээр өвчтэй байгаа учраас айгүй хүрх юмтай хэцүү байгаа штэ. Гэтэл нэг хүн эмчин хурцраа загнах юм бол хэцүү штэ. Тэгэхээр адаглал би ямар хүн бэ гэдэг өөрийгөө ойлгосны дараа энэ мэрэгчлийг сонгол хэрэгтэй. Ер нь гэхдээ хүүхдийн эмчнэр шал өөр гэдэг юм арай бусад эмчнэрээс ер нь л арай нэг арай хүүхдэд хайртай хүмүүс нь хүүхдийн одоо хүүхдийн эмч болчтой юм уу яа гэв би ясаа мэдэхгүй байна. Ер нь зөвхөн хараад тахад манай хүүхдийн эмчнэр нэг жоохон зөөлөн тийм байгаддаг. Сайн дурын ажлыг та ер нь юу гэж боддог вэ? Сайн дурын ажлыг ер нь залуучуудтай ер нь зарим нь хийдэг, зарим нь бол нэг хийдэггүй тий. Тэгвэл таны хувьд одоо жишээлээ сайн дурын ажлыг юу гэж боддог вэ? Ер нь хийх ёстой зүйл үү? Ер нь хийх ёсгүй зүйл үү? Сайн дурын ажлыг уулын хийвэл сайн гэж боддог. Хийвэл сайн. Гэхдээ зарим нэг нөхцөл байдал улмаас хийх боломжгүй байдаг. Аль болох хийх гэж зорж байвал зүгээр. Би ч одоо нэг хайхтар сайн дурын ажил хийсэн юм алга. Гэхдээ зүгээр хийх юм сайн гэж бадаж явдаг зүйлүүдийн маань нэг л дээ. Тэг хитрхийх том болгож бодоод байгаа юм гэж хараад байгаа өөрөө. А тэлгүүр нэг жижиг ч гэсэн юм сайн нурын ажил гэдээ харах юм бол хийх боломжтой юм зөндөө байдаг. Би түрүүн нөгөө таныг Hello Baby дээр нэг ийм одоо эцэгчүүд толгомддаг асуудал гэж ингээл энд нэг мэдээлэл өгч хийсэн хөрсч хийсэн гэдэг ингээд бодож исэн гэдэг тэрийг илэрхийлсэн гэдэг ингүүд тэр бол бас л мундаг сайн дурын. Тий, сэтл байнал та тий. Одоо тэрийг ингээд нөгөө нэг дотроо бодоод За би шатахгүй бах та гэд ингээ нэг гэж явах нэг ондоо би нэг юу ч гэсэн дээр нэг оролдоод үзье гэд ингээ хэлнэ гэдэг бол бас л их эр зориг гэж бодож байна л да. Тэгэхээр бас тухайн үед нэг сонсчаал би бахархаа сууж ила. Тэгээд ерөнхий асуултууд маань бол дуусч байгаа. Тэгээд хамгийн сүүлд асуудаг асуулт болохоор мартагдсан Монгол үг гэд энэ маань болохоор үг эмээсээ аав ээжээсээ бид нар ерөнхийдөө нэг ингээ сонсч исэн хувчны нэг үгүүд гэдэг те одоо бид нарыг ингээд аргадахтаа, загнахтаа, зандрахтаа, урамшуулахтаа гэсэн нэг ингээд ерөн нэг юм ёгт утгатай юм өгнүүд их хэрэлдэг байсан. Тэгэхээр магадгүй таны үед нөгөө нэг өөрийн тань сонсч исэн тийм ховор нандан хуучны сэтгэлтэй нь зүг байвал хуваалцаач ээ. Тэр нь ямар утгатай үг байсан бэ? За яг нэг тийм далд утгатай үг гэхээсээ л зүгээр шууд утгатай нөгөө зүр цэцэн үг өтрөөд штэ тийм л үгээр л их үг их сонсдог гэсэн. Манай аавч яарал хүний сурсан ямиг хинч болоож авдгүй маа. Тийм болохоор чи ямар ч хэсэн сурхаа олвол хичих дараа нь чи одоо тэр чинь чамд хэрэглэгдчих болно, хэрэглэхдэггүй ч гэж болно. Эхлээ сурхаа хичих дараа нь чи тэр одоо өөр бусад ямиг шийд гэж хэлдэг гэсэн. Тэгэхээр тэгэд тэрнээс гадна яг эзээч чивэл заяа хичээн гэж баян хэлдэг. Чи өөрөө л хичээгээгүй бол одоо бусдаас одоо хүлээх юм байхгүй гэдгийг бүр ингээд суулгаад өгсөн тий. Тэгэл сурцсан толгойдох юм чи хинж булаахгүй. Тэгээ чи өөрөө хичээгээ сурчих. Тэгээ дараа нь бүх юм сайхан болно гэдгийг бас надад суулгаж өгсөн гэдэг тий. Сайхан сургаалог зүрх хуваалцлаа. Тэгээд өнөөдөр цаг цаваа гаргаж оролцсон танд маш их баярлалаа. Тэгээд сонсогчдод маань ч гэсэндээ яг энэ мэрэгжлийн талаар багаан ч гэсэндээ ойлголт мэдлэг мэдээллийг хүргэж чадсан байхаа, төршлөх хуваалцж чадсан байхаа гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн дугаарт маань хүүхдийн мэдлэлийн эмч, анга ухааны магистр болор оролцлоо. Тэгээд таны ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. За маш их баярлалаа. Танаа хамт олон бас урьж оролцсонд талархал илэрхийлье. Маш их баяртай байна. Хүүхдийн мэдлэлийн тусламж үйлчилгээний талаар болон хүүхдэнд мэс засалэмжлэгээ хийлгсэн тийм ээж аавад ч байдığım үү тийм зөвлөгөө авахар бол нээлттэй хандаж болно шүү гэж хэлмээр байна.
За тэгвэл тэгээд доор нөгөө нэг холбогдох линк мэдээллийн линк гэсэн хэсэг дээр болрогч их нөгөө нэг хаягийн Facebook хаягийн меншн хийгээд тэгвэл тэнд орхиё. Тэгээд та бүхэн холбогдоод тэгвэл чатчаад асууж болох нь шүү. Тэгээд баярлалаа.